Цахим дархан хөтөлбөрийн хүрээнд орон нутагт дижитал шилжилтийг эрчимжүүлэхээр өнгөрсөн 4 жилийн хугацаанд Дархан Уул аймагт олон ажил арга хэмжээг зохион байгуулж хэрэгжүүлсэн. Тухайлбал, смарт дархан, дижитал дархан, Цахим аймаг бодлогын хүрээнд төрийн байгууллагын дотоод удирдлагын систем, эрсдэл аппликейшн, ий дархан цахим хуудас, үнэлгээний хороо унгаах системийг тус тус нэвтрүүлэн ажиллаж байна. Ялангуяа энэ өөрсдийнхөө орон нутгийнхаа хэмжээнд за төрийнхөө байгууллагуудыг за иргэнд үзүүлж байгаа төрийн үйлчлэгээч гэсэн ордын шуурхай чирэгдлэхүү бүргэх бас энэ санаачлалуудыг бол гаргаж за сүүлд бол одоо яг энэ иргэдтэй шууд харилцдаг одоо тэ иргэдийн энэ дээр эрсдэл за дээр нь төрийн байгууллагын дотоод зүйн одоо яг энэ удирдлагын систем ий дархан цахим хуудас за тэр ч үхэл ялангуяа иргэдийн маш их хардлага сэтгэлд дагуулж байгаа нэг асуудал бол энэ тендер одоо зөвхөн боловлоход энэ үнэлгээний хорог санамсаргүй төврийн аргаар одоо цахим технологийн төвшлөлтөөр бол ингээ унгаадаг. За ийм одоо хөдөлбөр үүдэгч хүртэл бол бид нар бол өнөөдрийн төвшөнд бол одоо хөгжилтүүд нь хийгээд ингээд бол ажиллаж байгаа. За мөн Европын албаны санхүүжилтээр Дархан Уул аймагт хэрэгжиж байгаа найрамдал төслийн хүрээнд бүх төрийн байгууллагуудын цахимжилтийн судалгааг хийсэн. За судалгаагаар төрийн байгууллагуудын цахим хуудас нь стандарт хангахгүй байгууллагуудын нэвтрүүлэн хөгжүүлсэн системүүдийн уялдаа холбоо сул зэрэг анхаарч шийдвэрлэх асуудлууд их байсан. За судалгаан дээр суурилсан цахим шилжилтийн дараагийн ажлуудаа төлөвлөж ажиллаж байна. За тухайлбал цэрэг татлаг болон хүүхдүүдэд зориулсан төрийн үйлчлэгийг цахимжуулах аймгийн хэмжээний тусламж үйлчлэгийн хэлп центр байгуулахаар бэлтгэл хангаа ажиллаж байгааг Дархан Сумын удирдлагууд танилцууллаа. Үнэхээр хийгээд гараад ирсэн одоо цахим бүтээгдэхүүнүүдийг байгууллагын хэмжээнд хэрсэн ашиглаж байна. Эргээд иргэндээ энийг өөрөө дамжуулаад төрийн үйлчлэгийг хэр одоо боддог хүргэж байна гэдэг тал дээр бол үйлгээд үйлдэл өгөх цаашгүй хэрэгцээ шаардлага гарсан. За энэ чухал бол одоо аймаг орон нутгийн зүгээс бол 2021 онд эрдэмтдийнхээ багтаа хамтраад Европын албанд бол бид нар бол одоо төслөө илгээгээд 3 шатны шалгуулалтанд тэмцэж 2022 оны 2 сарын 1-ээс энэ найрамдал төсөл бол манай Дархан хотод бол хэрэгжиж байгаа. За 2025 он хүртэл бол хэрэгжинэ. Энэ төслийн хүрээнд бид нар энэ цахимжилттай холбогдлолтой томоохон хэмжээний бас одоо нэг бүлэг зорилт байж байгаа болохоор гарааны судалгаагаар мэрэгжлийн байгууллагатай бас хийсэн. Цахим технологийн салбарт мэрэгсэн чадварлаг хүний нөөц тутамг байгаа нийтлэг байдал манай амьтч тулгамдсан хэвээр байна. Зөв үнийг шийдвэрлэхэд төр засгаас бодлогоор дэмжих зайлшгүй хэрэгцээ шаардлагатай байгааг салбарынхан мөн хэлж байна.